дэмжиж байна. Хамгийн гол нь эрчим хүчний өнөөдөр бас юм үнний асуудал, дээрэс нь бас эрчим хүчний бас тодорхой хэмжээний хямралтай нөгөөдлөөс бүтээн байгуулалт нэлээд өсөж байгаа тохиолдолд өнөөдөр дулааны цахилгаан станцын бас юм өргөтгөл хийж байгаа нь бол сайшаалтай. А зөвөр нүүтийн одоо бууруулах болон иймэрхүү асуудлыг ер нь цаашдаа бодлогоор буй оруулж ирмээр байна л да. Жишээлбэл одоо өцөгдөр над ямар бодол төрж исэн бэ гэх юм бол гадаадаас жишээлбэл бүтээгдэхүүн авахаар хямдхан дотоодод бүтээгдэхүүнээ үйлдвэрлэхээр үнэтэй байдаг гэж. Тэрэн шиг одоо энэ бүтээн байгуулалтын дээр ч гэсэн тодорхой асуудлуудыг бас дотооддоо бас дотоодынхоо нөөц болцоогоороос хийх боломжийг бас хайлж бас хийгээсэй гэж хүсэж байна. Тэгээд хамгийн гол нь миний одоо хэлэх гээд байгаа санаа бол ер нь одоо засгийн газрын зүгээс тэр нөөтийг 3% болгоод ингээд хэрэгждэгсэн бодлого оруулж ирэхгүй бол энэ жижиг дунд бизнес эрхлэгчдийн хувьд төвөгтэй байх шүү. Том одоо бүтээн байгуулалт нь яг ингээд өөр өөрөөр жамаар ингээд чөлөөлөгдөж бариад ингээд бизнес нь сайжраа өвчээ гэдэг. А жижиг дундынхан бол тийм болцоо их муутай байдаг. Тийм учраас ерөнхийдөө бол ард түмэн гэдэг чинь бас жижиг дунд бизнесээс эхэлж штэ. Энэ тал дээр бас анхаарал тавиарай гэж хүсэж байна. Баярлалаа. Дэмжиж байна.